Эцэст нь ямартай ч гүзээлзгэнтэй чипс. Бүгд Монгол байдаг. Гоё да. Хөө би бас энэ шиватай фантаг олчлоо шүү дээ. Сайн байцгаана уу? Яа энэ шүхэр. Сайн байцгаана уу Мишель. Одоо би энэ айд байдаг нэг дэлгүүр рүүгээ явах чинь. Монголд зарагддаг, Монголд байдаг зүйлс ч гэсэн энэ миний авч байгаа төлөвлөд нь байдаггүй тийм зүйлсийг тэр дэлгүүрээс авна. За энэ нь болохоор ингээд жижигхэн хэмжээний нэг худалдааны заах маягийн газар байгаа. Тэгээд энэ дээр яриа маань сайн сонсогдохгүйсэн болохоор ингээд хийжээ. Уг нь гүзээлзгэнтэйг нь хайж байсан боловч энд зөвхөн тортой л үлдсэн байсан болохоор тортойг нь авсан. Тортой кола. Хятадын алимтай фанта нь ногоон өнгөтэй юм билээ шүү дээ. Манайх чинь нэг шар өнгөтэй байдаг шүү дээ. Гэтэ манайх илүү гоё амттай. Энэ фанта гэж байна. Энэ юу юм бэ? Энэ бодвол коконат этэртэй юм шиг үнтэй. За энийг авчээ. Чипсний тасаг нь. Гэтэ би чипс зөндөө үзсэн юм чинь чипс бол авахгүй гэж бодож байгаа шүү хүмүүсээ. Жигнэгнийх нь тасаг. Юм байна. Оо орионууд байна. Энэ ингээд ийм олон төрлийн орио байгаа байхгүй юу? Энэ болохоор ингээд тортой, энэ болохоор ингээд бөөрөлзгөн тэгээд ингээд blueberry-тэй, тэгээд энэ болохоор ice cream, ногоон цайтай ice creamтэй юм шиг байна. Алийг нэг авах уу? Энэ болохоор зүгээр цагаан анданга нөө торттой гинэ. Торт шиг юм юм байна л да. Энэ илүү гоё юм уу? Торт шиг гэдэг хэрэг юм ээ. Гэтэ эднэр нь бас юм сонь сонь юм л та. За ямартай авна. Иймэрхүү мен чихрээ. Би энэ чихрэнд бүр амар дуртай байсан. Гэтэ хятадх жоон суугаа. Энэ хятадх бичгт онсон. Үгийг хартаа хавч. Хавч манайхан би л энийг хэдэж чадахгүй хаа. Аа эднэр болохоор ингээд тан сам орхон. Хүү хүмүүсээ би гүзээлзгэнтэйг олчлоо. Гүзээлзгэнтэй чипс, гүзээлзгэнтэй чипс. Гүзээлзгэнтэй чипс. Нэг авчид байдаг гүзээлзгэнтэй чипс. Йоо, за гоё доо. За, энийг авчид хүү. За. Яасан юм аа. Хайта. Бүгд Монгол байдаг. Гоё доо. Хөө би бас энэ шиватай фантаг олчлоо шүү дээ. Энэ ингээд Монгол ингээд амар жоохон л ингээд ягаал тэгээд бүтэрчтэй ингээд байхгүй болчих шүү дээ. Чи энд байж юм. Энийг авлаа. Арманчик. Би бодлоо л да хэдүүлээ гадаас олгоо юм шүү. Гадаа борол орж ил байна л та. Гэтэ үе энэ цэцгнүүд нь яатсан бэ? Хардаа бүгд ингэ нэг тийм сонин сонин болцооцсон. Энэ давхар яг бол Оо яана. Чи ядаж битээ хөдлөл дөө. Оо би чи ямар өндөр юм бэ? Яах вэ? Оо би шүхэн дээрээ суусан чи би шүхрээ айд чи норгоо ийцэн юм штэ. За энэ их хэцүү юм болж шүү. Хүй яа энэ сонин өргөс юм уу юу юм бэ? Тэр намайг хатгаад байна. Оо за. Энэ чинь ахгүй юу? Цараа. Энэ хардаа таны боротойгоо хөл халууцаад хөлөрч ингээ боддоо. Хятадын бороо намайг халзруулсан да одоо ингээ халзсан. Яа, халзсан. Халзсан. Торто колоноос төрүүлээд амсч үзье за. Хардаа торто кола. Уг нь гүзээлзгэнтэй авах гал орсохгүй. Чи гүзээлзгэнтэй дуусчээ. Байхгүй байна. Би анх орж ирээл ин гүзээлзгэнтэй нарчаал. Тэгэл тэр үед бас YouTube гэж бодож исэн болохоор ингээл за өстө. Тэр үед л ингээ анхны арга шингээ харуулсан тул одоо л ууж болдгоо юм шүү Мишель минь гэл. Тэг уугаагүй гэсэн чинь гүзээлзгэнтэй налга. Тэгээд ямар ч тордог нарчаа. Тордон ч гэсэн сайн шүү. Coca Cola гэдэг тэгээд тэгээд ойлгож байгаа зү Coca Cola. За ингээд торто кола амсч үзэх нэ. Энэ хар өнгөтэй. За, за тайлбарлаж хэлье. Одоо Монгол нэг хэсэг ванилтай кола гэж зарагддаг байсан шүү дээ. Тэгэнгүүт л тэрнтэй нэлээд төстэй амттай байна заяа. Жохоо нэг удлаа нь амт байх юм зүй. Тэр бүр нэг онцгой тийм амт алга. Мэдгүй нэг амар төсөөлж хийсэн шиг. За ямартай чинь тордо кола. Энэ оноогийн 10-аас яна урд урах яваад байна. Баяртай хаа. Өө цаагуураас яваад байна. Баяртай байна. 7. За за энэ орио. Орио амс үзье. Юу вэ энэ сонио? Өвс ёо. За энэ өвсийг ойлгоорой хүмүүсээ. Энэ болохоор бөөрөлцгөнтэй blueberry-тэй. Бөөрөлцгөнтэй тэгээд нэрстэй. Нэрс нэрстэй орио. Ягаан гэсний чирнэл ягаан өнгөтэй. Гаягаа зүтэй. За одоо идэд үзье. Йоо энэ цэцгнүүд намайг хөлрөөд ах юм. Нэг амар бүгдээрээ яац юм бэ эднэр? А дотор юм хоёр ингээд ийм жижиг утаагаар хоёр өгд юм байна. Хардаа энэ ингээд чинэлээ өнгөтэй. Нэг тал нь чинэлээгаа өнгөтэй, нөгөө тал нь ягаан өнгөтэй. Энэчээс амар гоё үнэ өнөрсөж байна. За идэд үзье. Амар үнэхээр хөөрхөн амттай байна. Над руу хараад байна. Яг намайг одоо ингэ энэчээс хөөх юм байл та. За за. Хөөгсөн ч яхав те. За одоо бүгдээ тал талаар нь хувааж идэж үзье. Одоо өнгө өнгөөр нь өөр гэсэн үг. Энэ дан ягаан нь яна ах бүр хүрээд ирлээ. Энэ ягаан. Ягаан нь ер нь бол нэлээд чихэрлэг. За одоо нэрстэйг нь идэж чинэл байгаа юм гэдэг. Нэрстэй нь болохоор яг нэрстэй нь жоохон эсгэлэн байдаг штэ. Энэ жоохон эсгэлэн юм байна. Гэтэ миний бодлоор энэ хоёрыг хамтд нь идвэл байгаа юм байна. За тус тус нь оноо. Буулзгонтойд нь 8.7, нэрстэд нь 865. Буулзгонтойс жоохон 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 бүр амар жоохон л доогуур байна. Харамстай. Фанта. Энэ фунда гээд фанта гэж байгаа. Фунда. Нэг хэсэг Монгол бүр амар жоохон хугацаанд ингээд Монголд амар жоохон хугацаанд ингээд зарагдаад алга болсон шүү дээ. Тэгээ би тэр үед ууж амсаагүй бас сайн санахгүй байгаа байхгүй. Гоё биш байсан гэсэн. Тэгээс борлуулалт нь болохоор байхгүй болсон болов. За ямар тааш энд ортож байсан. Гоё. Шивгатай фанта. Өө. Сүрхээ дуурж явах юм. Энэтэй амар өнгө оруулагчтай те бүр үнэхээр арай л улаан өнгөтэй маа. Шал ингээд би л нэг хуурамч гэсэн шиг улаан өнгөтэй. Одоо тий нэг алимтай малимтай шар мар өнгөтэй бусд фантагаа миний бодлоор гүцэхгүй мэн. Өө энэ юу вэ? Хөөх миний утас бүр өөрөө барыг цамдчих байж юу? Алуу? Эргээ ирлээ. Тэгээд энэ болохоор ингээд жоохон сулдаан амт шиваж өөрөө жоохон усан жимс штэ. Тэгүн гол ингээд амар ийм юм дотор оруулахаар угаасаа яг хийжүүлсэн ус шиг ундаа биш хийжүүлсэн ус шиг амттай байна. Нэг гой биш юм байна. 6 6.3 өгье. 6.3. Шивга таравтай фанта 6.3 өглөө. За хүмүүс үлсийн одоо гэртээ очиод яг энэ ч өстэй амар ёо би бүр ингээд үнэхээр бараг шалав норч уу яач уу ёо. Ёо энэ өсмөс одоо. За одоо ингээд халзарч байгаа юм да. Миний шүхэр сая намайг үстлээ шүү. Ни доош харахаар миний давхар руу гараад тал би доош харж яриад байгаа юм. Одоо надад гүзээлзгэнтэй чипс тэгээд нөө цэнхэр өнгөтэй фанта болсон. Тэр цэнхэр өнгөтэй коконаттай шүү зөө. Ямар сонирхол би бүр үнэхээр сонсож байгаагүй харж байгаагүй. Коконаттай фанта? Коконаттай. Хүү яна энэ би сургуулиасаа төрсөн үү? Энэ үү? А энэ штэ энэ энэ. Би ороод ирлээ. Ямар тач үсээ удлаа үнэ би үүдчихлээ. Би одоо удахгүй буцаж гарч номын сан болохоор сая ерөн дээр гадаа сууж хийх ер нь яг зөв зүйл байсан уу яа. Эндхийн энэ ингээд энэ борон ингээд шал амар зав. Гадаа одоо ингээд 30 градус хэрнээс ингээд бороотой. Тэг ингээд угийн л чиглэг юм бийж ингээд борон ингээд хүүтэн ордгоо за. Тэр борон ингээд нэг тийм сонин. Баг ингээд би гарангуутал шил сантаж мантаад тэгдэж шít. Тэр сая шил сантцсан байсан байгааз. Тэгдэг хөхгүй. Мань гүзээлзгэнтэй чивсэ. Энэ цэнгэрсэн би болж үзег байгаа тий. Энэ Орео ёстой хөөрхөн амттай байсан. Энэ бараг жирэнээсээ гоёсэн баха. Хүлээж та Монголд гүзээлзгэнтэй Орео гэж байдаг үстэй. Тийш шүү дээ. Гүзээлзгэнтэй гэж байдаг шүү дээ. Гэтэ гүзээлзгэнтэйгээс бол хамаагүй өөр амттай нөө. Өө энэ багтдаггүй хөрхи фракс дунд чи орсонгүй те. Өө эн чинь би яагаад юу ингэж өрөө тавьд байгаа. Энэ нэ. Нөө дээр нь зөксөлтэй. Инхээр сонсогддгийм болов та нарт би яаж чад шалгал үзэхгүй юм. А энэ чинь хэсэг үзчих. Ваа. Алуу та дахин нэг амсчих. Ой. Юм сөрхий дуурж байгаа юм. Уучлаарай хүмүүсээ би тэгэж амар гоё дуургаж салгаж чадахгүй нэ. Хүмүүс чинь нэг гот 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 гэж дуургаад идэг штэ. Би тэгэж дуургаж чаддаггүй. Сая баг дуурсан. За баяртай. Чи одоо нэг одоо ингэж гол дурхаа боллоо штэ. Тайснаас буула. За шивгаад дагсан дахиад нэг уучи за. Оо. Энэ ингээд амар аманд үлдэж багтаа амттай байна. Ханаж. Оо. Хөөхөө орё. Орионууд байсан байна. Энд бүр хоёр болсон байна. Газар юм гатай гэж идэв шүү дээ одоо тий. Хартаа, хартаа одоо харагдаж шít. Өө та хоёр нэг аятайхан салж болдгүй юм. За за. Өмнө дангаан дэд үзгүү. Миний шүдний орон. Миний бодлоор чернилийнхэн дангаар илүү гоё амттай байна. Ягаан нь бичээнд байгаа тогтоод чернилийнхэн ингэ жоох хэсэглэн болохоор бичээндээ нэг сүрхий зогцохгүй гэх юм уу? Нэр юу дураа. Нэрээ энэ шинэ сүүн дүрж иддэг шүү. Надад цааш сүү алга. Би юм дүрж иднэ. Би яаж хийж байгаа ямар нэг юм дүрж иднэ. Али хөргөгч. Яаж жаад манад бол ойлгохтой аяг алгаа манайхан. Шилэн аяг найлта энэ мэдгүй нэг дангайсан том бүр ингээд нэг дэм. Энэ дэж хүү. Би бодлоо л да сая ундаан дотор хийж идэж үзсэн юм уу гэд би өөрсө бодож юм. Ундаан дотор хийж иж юм. За ядаж энэ торт өдөр нэ. За өсө заваархандаа уучлаарай хүмүүсээ. Хөн өсөндөө өлөгдөг ер нь их зөв зүйл бас юм шүү тий. За ингээд орё. Ингээд за энэ төр ингээд. Хаана үлэх үү? Энд үлэхөөр сонсогдохгүй юм шиг санагдаад байна. Одоо сонсогдож байна. Одоо ингээ оройгоо ингээд тавьчих. Ямар амар царай мутаар юм бэ? Энэ сонь царай мутаар гэж хардаа. За энийг яг хоо энийг яг. За энийг идэ яа гэж. Яа юу яа. Эцэст нь ямар тааж гүзээлзгэнтэй чипс. Хардаа ингээд гүзээлзгэнтэй. Оо оо сүг оо энэ юу вэ? Чипс яг мөн байгаа. Мөн л юм шиг. Хардаа. Оо оо энэ чин удааных мудааных гинүү. Хардаа ийм байна. Амар гүзээлзгэн нүсэд. Би нэг гүзээлзгэн тэхний тийм яг хавтгай. Яг чипс шиг тариатай. Тэгснээ нэг тийм сүртэй гүзээлзгэн амтай байх юм шиг. Харвас би л нэг амар гүзээлзгэнтэй гэсэн шиг ийм царай зүтэж байгаа шүү. Хөөрхөн л амттай юм л та. Амар хөөрхөн л амттай. Гүзээлзгэн л ганцаар амттай. Гэтэ миний бодлоор угаасаа гүзээлзгэнтэй чипс ийм л амттай байгаа. Тэр чихэрлэг яг жирийн ийм чипс шиг юм бөөрөнхий ийм одоо лейс мэс шиг бөөрөнхий тэгснэ чихэрлэг амттай чипс идчихсэн үү? Надад төсөөлөлтгүйсэн болохоор амар сонирмсон буюу. Тэгэл бас амар сонь сандал ирэх авчих чинь нэрэл жоохон сонь юм байна. Туулаа ахгүй юу? Оо багасгачлаа. Ёо, хүний одоо туул авмаар байгаа юм л та. Охин. Хардаа энэ жимсийн энэ хятад ямар амар үнэрлэжсэн үнэр. За, уцгаая. Энэ заяа. Гоё гоё амттай байна л да. Энэ миний ууж исэн амт байгаа даа. Би амсч исэн байна. Би ууж исэн байна. Би энэ дэше дуу энэ дэ ингээд яг бичлэгэндээ л оруулна гэдээ ерөөсөө амсч уухгүй үзэхгүй юу. Тэг би хаана очих вэ? Надаар хүчээр болгосон байна да. За, ойлгочлоо. Эхэндээ тоор амтагтан зөө жоохон. Одоо энэ ингээд тоорын зураг байгаа шүү дээ. Энэ тоорноос бол хамаагүй л тоор амтагдчихээ зөө. Тэгснээ сүүлдээ нэг тийм баг зэргийн ментос амтагтан зөө. Нэг тийм гаатай юм шиг амтагтан зөө. Тэгснээ тоор ментос хоёр нийлээд уусаад алга болно. 3 үе шаттай. Сүрхий тайлбарлалт юм дээ. Хүү. Энэ худлаа өнө фантагийн бас биччихэж хүү. Энэ анаа хүү. Энд ажиг амт юм. Энэ хүүтэн бол бүр гоё амтаахаа. 7.8. За ингээ my babies наш ганц удаа зурганд орч. Хүй, зоолж арай. Энэ нөө сонин нөө нэг энэ пичтэй чүлээ. Тортой дээрээ яасан нөө нэг энэ сонин юм айдаг баг шүү дээ. Сонин юм өөрөө сонин болгочих тий. Йоо, доош тусаачлаа. Доош тусаачлаа юу. Юу вэ тэр? За. Заваарч үгүй юм да тий. Гайгүй амттай нөө. Чи баг ундаа мундаатай зөксөд байт юм шүү нөрөө чинь. Ундаа мундаа дөрөөд ингээд дэвтээгээд үзсэн чинь бас болж гинүү. Гаацгүй кола гэдэг үнэхээр муухай яг жинхнээс муухай. За за идэх юм дуусчээ хөрхид өө. Өө. Ёстой хөрх юм аа. Хятад тэгээд ингээ Монголд байхгүй юмнуудын төрлөө зөндөө байдгүй. Сая дийл тэр дэлгүүрт байгаа бүхий л Монголд байдаг зүйлс нь байхгүй төрлүүд нь саяын идлээ л. Өөр дэлгүүрүүдэд бараг өөр бас юмнууд зөндөө байгаа. Дууссан байна. Та хэд бас өнөөдөрт нь маргааш нь амжилт хүсье. Тэгээд энэ хүртэл хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр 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 баяртай. Баяртай, баяртай.